За сайн байна уу? Бид өнөөдөр шинэ блог эхэлж байна. Тэгээ дөнгөж сая гэрээсээ гараа явж байна. Төтийн төв оруулж үзүүлнэ. А тэгээ хотын төвд өнөөдөр юу болж байна? Чи нэг хөдөөний хүмүүстэд юм үзэж байгаа юм шиг хотын төв оруулж үзвэн. Бид тэр хотын хаалгүй нэг дэлгүүр орж өнгөрсөж байна л гээд хэлжилдэ. За тэгээ тэгээ. Хотын төвдний миний хайр юм зааж байгаа үнэн даяа. За танаа нэг юм. Мүүч их чандаа. Бид нөгөө мөч бүр амар хөвчөж байгаа хилэн хүмүүс тийш таараа. Тийм ээ. Бид нөгөө юм хэлчих юм уу? Хөтлөө дараа юм өгдөгч байна. За. Тэгэд хэлэх юм уу? Аа. Ямар сайн. За сайн байцгаа нөө. Бид хоёр гэрээсээ гараа явж байна. Одоо бид тэр хайчих байгаа үлээ. Бид тэр одоо Halloween-ийн баярын өмсдөг нөгөө юу гэдэг лээ. Хувтас мувтас хэрэгтэй зардал хэлбэр авах гэж байна. Аа. Тинчээс очиод бас тэг Halloween-ийн баярт оролцох ганц хоёр юм харах гэж тий. Тэр баяр нь хэзээ юм бэ? 10 сарын сүүл дээр шүү дээ. Яг хэднийг санахгүй байна. Тэрийг тэр асууж наа харига олон нийтийн өмнө ингэж байдалд оруулах гэж байгаа юм уу? Есүсийн төрсөн өдөр дээ. Есүсийн төрсөн өдөр 12 сарын 25. За тэгвэл би чамд нэг юм асууя. Ардын өвсгөл хийзээвэ. Мэдхгүй хараа. Мэдхгүй. Ардын өвсгөлийг мэддэггүй юм байна шүү дээ. Дөлгөнө ичиг ичиг ээ ээ бүү. 26. Яг 11 сарын 26-нд ардын өвсгөл байдаг. 7 сарын 11. Аа за тийм билгүй дээ. За за тэр чи ах. Тэдгүүр нэг шинэ бальтаныг харуулах уу? Лачтай өмнөх юм дээр л харуулсан. Дахиад энэ улаан бальтан хэлхөө нэг юм бэ гэж бодож байгаа. Чиний бальтаа гоё шүү дээ, тийм үү? Тийм, надад гоё. Ну араалтай гоё янз чич. Энэ хоёр Монгол кашмэрын араалтаараа гоёсон. Одоо метроны буудлын руу явж байна. Алхахаар яадаг вүлээ? Яаж алхахаар яаж вэ? Арай, над чинь өмнө сонирхолгүй яриан шиг байна арай. Аа, за миний хайр сонирхолгүй. Манай гэрээс юу метроны буудлын руу юм бодоод ингээд алхах юм бол нэг 7 минут. Юм бодохгүйгээр шууд метроны буудлыг орлоо гэж алхах юм бол 4-5 минут байдаг тий. За би фаштагийнхаа ташин дээрээ байна. Фаштам бол харуулдаг байхгүй. За би сайн нэгтэй юм шиг байхгүй. Аа. Би нэг плед уншихтаа орхтой сайн уншуул гарсан шүү дээ. Аа. Гартаа уншуулт юм байхгүй шүү дээ. Яагаад? Угаасаа нөгөө орхтой уншуулт учраас гартаа. Аа, за за. Аа. Тэгсэн чинь нэг өдөр би ингээ яг нөгөө уцаа оролтой бүр ингээ хамаг санаа сэтгэл ятсан. Аа. Бүр ингээ орон гарсан болчихсон юм байхгүй. За. Тэгээ миний араас амар олон хүмүүс юм метроноос буугаад би метроны буудлаас гарахтаа плед уншуултаггүй гартаа уншуулахгүй шүү дээ. Тийм. Би нөгөө рефлексээрээ хилээд байгаа гэдэг ингээм шулхс юу ч өнгөрөхгүй байхлаа нэг гайхаа ингээ харсан чинь хаалга өөр юм байрт байгаа гоочтой шүү дээ. Би төв би ямар тний юм бэ гэж жаард хүн инехлэр гайхаас ари 2 3 3 удаа зэрэг уншуул. Яг намайг өөрөө. Тэмээд. Тэрийг л ярьсан. Ямар сонирхолтой юм бэ? Инет л аа үгүй юу нөө. Яг л тэл. За чигшгэ юм байна. Одоо би илүү зөвлөж чаа. Аа. Үгүй юу. За би ч юмсны асуулт өсөө. Бэн үү? Юу вэ? Юу? Амтэр ямар? Өчнө хэрэгтэй дандаа үсэлт явшаа. Нэрстэн. Гэрэн юм. Оيكс ч бүр яа, манай 10 жилийн хин цагт өгдөг шүү дээ. Тэнг чи дандаа үсэлт мэлэн ван платформ надад үсэгээр оо. Энд дээр тахч анаа хамгийн өгдөг. Энд дээр ингээд тахчаад ингээд тохондоо байдаг шүү дээ. Ингээд байж таа. Тэр шиг анаа тэнгэр. Энд шилээ яг болох юм. Энд дэлгүр байгаа. За энэ бол гадна тал нь болоод ингээд. За ингээд. Яан зэрэг бод. Оо дэлгүүн үү? Дэлгүүнээ тийш яваад орч. За энд ингээд хүүхдүүдээ ингэж ховцол. Ховцолн дээшиг арагстай. Ингээд энд бас ном зам нэг багш байна. Одоо энэ дэлгүүр л орж үзье. За юм хөөх. Гаднаас харахад юм жижигхэн л хөөх.
Ох, юм тест. Им амир юм бай. Хе-хе. Аа, ингээ өргө оршуулчих юм шүү. Тэй. Ой, энэ бас зүв зүв сэтгэсэн шүү дээ. Наара аацны мом юм. Стара. Стара. Оршуулгын юмнуудыг ингээ тавьчих юм бэ? Аа, энэ дэг үчээс тээ юу юу өлтөц юм бэ? Аа, арт нь ямар гоё. Сайн тааж өгчөө. За, одоо дэлгүүр нь хувирч байгаа. За, таруулна. За, нэг грин гра. За, нэг грин гра. Уин айгу сонио хөрмийн чимэглэл шүү дээ. Харин тийм. Энэ хаста юм яаж болно? Энэ бол битэрт зориулсан юм байна. Энэ болохоор арай өөр хүмүүс, энэ бас өөр өөрсөд зориулсан юм байна тий. За энэ дэлгөөний шиг авч. Одоо бас энэ дэлгүүр чинь доошоо ингэ явнаа. Яг доод хэсэг бол битэрт амар таалагддаг. За энэ бол багууд бол их хэлсэн. За миний нэг баг үсэд үзүүлтий. За ийм амжилттай амжилттай багнууд байна. За яшиг юу нь явж үзээч. А тийм ингээд би Идрист зэрлэг зэрлэг пичак аав чи юм бас. Чи шинэ нэг юм байна. Шинэ нэг. Яагаан юм байна. Энд тийм юм хөтлөлтөө энд юмнууд өмсөж хөтлөө сонь л гэдэг. Энд тийм миний зураг авах болчих. За энд бас төрөл төрлийн парик кинод энэгээр байна. Яга ногоо э базар үүч. Энд бол ингээд. Оо хийвэл. Тийм ийм өстэй болох юм бол сонил. За ямар нэг буурал өстэй болсон чи. Тэнийг байна амар санаалт юм. Санаалт юм байна. Би надад стэм цохот юм шиг. Нашата дэлцгэн. Найзаа та. Одоо би өөртөө дахиад нэг өөр юм хийв. За за. Одоо чи нэгэд үсэн юм шүү дээ. Одоо ингээ хүмүүст дуусах гэж байна шүү дээ. За юу вэ? Юу вэ найз? За хайр гэдэрэ. Өнөөдөр цаг агарыг таахгүй танилцуулъя. Өнөөдөр бол жоохон бороо шоролтой цастай байлаа. Цастай байлаа гэж. Цастай шүү манайха. Цастай шүү манайха. Дөрч юм. Тэр хар усч гараад байна. Дэлгүүнээс зүг юм. Тасарын тал. Яг гэхдээ энэ шар усгой цохих юм шүү. Яг гэхдээ ямар шиг үсээ уртгах юм лам амар лу ороод. Ингиж нүрэ хувиргадаг юмнууд байх бил. Аа за энүүгээр цуснууд. Зэн дээгүүр юм багнууд байна. Аа яа. Зэ нүрний шархуудыг ингэж хийнэ гинэ. Э базар байна э базар. Шархуудыг ингэж хийх юм байна. Шүд бас байна. Хиймэл юм шүднүүд бас байна. Ой. Аа дэлгүүн. За уучлаарай өөртөө чинь танилцсан хин бэ? Аа би юу? Зэ энэ бол хүзүүг нь ингэж өсөж харуулна гэж шин. За энэ ч сайн гоё соёо авчдаг юм уу? Аа. Үн чи казимот төв штий.
Юу ямар амар ари гэдэг. Ой энэ дэрн карнавал эсвэл зэрлэг маскууд шүү дээ. Энэ маскууд. Энэ эсвэл тасарсан маск байна тий. За энэ дэлгүр өөрөө бүр хаага 1903 оноос үүдэлтэй юм дэлгүр юм ба шүү дээ. Тэгээ бүр дээр үд болохоор ийм байдалтай байсан юм байна. За тэгээ дараах нь иймэрхүү байгаа. Ийм удаж байгаа юм дэлгүр юм байна. За энэ дэлгүр одоо бас доошоо бас байгаа. Дэлгүүрийн хайчин. За доошо бууй. А энэ доор нь хуучин өвчтний дэлгүр болчихдг юм байна. Хуцаа сайдад өмсөх юм байна. А энэ дандаа турист юм уу? Бас чинь хуучин. За. Өчиг баг театрын өвчтний өрөөнд ороод ирсэн юм шиг байна. Энэ дэ. Энэ дэ тест чинь хуучин. Яа. Яа тэр зураг кино зэрэг. Оо тэ тэн гэтлэн штэ. Африк уснад наа яа наа. Аа яа, би батар. Хүү. Йоо, ямар амар дэлгүүрт очив. Штэ хоёр. Яа. Энд дэлгүүрээс одоо юугэ? Баярын зориултын юмнууд авах нь шүү дээ. Чам сая юу таалагдсан? Бүгдийн л баг л хэрэгж үзэж үтхийг нь баг бүгдийн үзлээ. Гэхдээ би юу? Манай тэр хочны энэ түрээс автнууд бүр амар ихтэй ховор. Аха. Сартгүй бүр жинхэнэ яг нэг юу хэлнэ амар гоё санагдлаа. Тэ над Парик гоё санагдлаа. Би энэ ч гэсэн нөө жинхэнэ нөгөө театр мэнтер за кино минут хэрэглэхдээ зөвлөдөг найзууд амжилттай байна бай тээ. Тэгэхээр нэг чиг хэрэгтэй шийдэл байна. За өнөөдөр бид нэг хамт аялал хийх гэж байна. Та нартай баярлалаа. Дараагийн влогоор уулзлаа. За баярлалаа.